хот байгуулалтын яамнаас асуумаар байгаа юм л та. Өнгөрсөн жил төсөв батлагтаа их хурд тогтоол гар батлаад энэ барилгын материалын үнийн өсөлттэй холбоотой асуудлаар тодорхой чиглэл өгсөн тогтоол их хурдын тогтоолд орсон. Энэ тогтоолын дагуу барилгын материалын үнийн өсөлттэй холбоотойгоор төсөвт өртөгт өөрчлөлт орж 23 оны төсөвт 300 гаруй тэрэм төгрөг тусчлаа байна л да. Гэхдээ энэ дотор бас нэг алдаа гарсан байгаа юм аа. Барилгын хот байгуулалтын яам ялангуяа энэ барилгын хөгжлийн төвийнхэн барилгын компаниудаа буруу ойлголт өгсөн юм уу? Өөрсдөө юм ойлгоогүй юм уу? Гэс чинь болоод 23 оны төсөв дээр барилгын материалын үнийн өсөлт нь суулгаж чадахгүй хосорж байгаа маш олон одоо аж ахуйн байгууллагууд үлдчихлээ шүү дээ. Нэг одоо барилгын хот байгуулалтын яам юу гэж үзэж байгаа юм? Их хурлын тогтоол гарахтаа барилгын материалын үнийн өсөлттэй холбоотойгоор магадлан хийлгэж төсөв төртөкт нь өөрчлөлт оруулах асуулыг их хурд оруулж ирээ гэдэг гисэн шийдвэр гаргасан. А энэ нь бол орсон. А нэг хэсэг газрууд нь төсөв төртөг нь нэмэгдсэн байгаа юм. Өөрөөр хэлбэл нөгөө төсвийнх нь объем нь ажлын хэмжээ өөрчлөлт ороод төсөв төртөг нэмэгдсэн. Энийг барилгын яам барилгын хөгжлийн төв нь барилгын материалын үнийн өсөлтөнд эн чинь орно гэдэг аж ахуйн байгууллагуудаа тайшруулж өөдөөс нь тайлбар хийлж явуусаар байжгаад нөгөөдөл нь орох юм байна гэж хүлээж тэгвэл одоо яас гэхлээр энэ барилгын материалын үнийн өсөлт биш байна. Төсөв төтгөө өөрчлөлт байна. Ажлын объем нь нэмэгдсэн байна. Ийм төслийг оруулахгүй үед ингээд сангийн яам 23 оны төсөв боловсруулахад оруулж ирээгүй. Тэг одоо их хурлын тогтоол доктор тэр төсөв төртгийн өөрчлөлтөд холбоотой асуудал дээр аудит хийлэг хийжээж төсөв төртөкт нь одоо өөрчлөлт оруулах асуудлыг оруулж ирээ гэдэг ийм асуудал. Ингээд дахиад эн чинь 24 он руу маш одоо олон объект шилчиж байгаа. Энэ бол үндсэндээ барилга хот байгуулалтын яам энэ барилгын хөгжлийн төвийнхний хариуцлагагүйтэй холбоотой гэж би хэлэх гээд байгаа. Та бүхний одоо энэ буруу ойлголтоос болоод тэр барилгын орон нутгийн удирдлагуудад барилгын компаниудад буруу ойлголт буруу чиглэл өгснөөс ч юм болоод маш одоо олон компаниуд ингээ барилгын материалын үнийн өсөлтийг тооцоолж чадахгүй 23 онд авч чадахгүй дахиж одоо төсөв төртөктөө аудит хийлгэжээж 24 оны төсөв дээр энийг одоо ярихгүй үгүй гэдэг асуудал явчлаа шүү дээ. Энэ одоо хариуцлага хэн хүлээх вэ? Манай өрн гатай холбоотой яг ийм асуудлаас болоод үнийн өсөлт нь орохгүй оцорж байгаа 7-8 объект байна. Тэр яаж тэр барилгын яамда ярихгүй яасан? Барилгын хөгжлийн төвдөө ярихгүй яасан гэхлээрэ барилгын хөгжлийн төвдөө зөндөө уулцсан. Энэ төсөв төртгийн өөрчлөлт ч гэсэн энэ үнийн өсөлт мөн яг одоо адилхан орно магадлан эсэнтэйг адилхан одоо хүчин төгөлдөр одоо авч үзнэ. Үнийн өсөлт орно гэж хэлсээр байжгаад тэгэл одоо энэ маш олон аж ахуйн байгууллагууд ч хоцорчлаа шүү дээ. Тэг үүний чинь дагаад одоо маш олон хөрөнгө оруулалтын ажил царцсан хөдөө орон нутгийн сургууль цэцэрлэг ашигланд орохгүй ингээд дахиад нэг жилээр хүлээгдэх болчихлоо шүү дээ. Ийм одоо хариуцлагагүй асуудлууд гарсан шүү. Тэгэхээр барилга хот байгуулалтын яам барилгын хөгжлийн төв үнийг одоо юу гэж одоо үзэж байгаа юм? Яагаад одоо ийм одоо буруу одоо бас тийм ойлголт өгөө чиглэлөөгөө яваад байсан юм? Энэс чинь болоод маш одоо олон барилгын компаниуд чинь эргэжил үйл ажиллагаа нь одоо зогсох нь биш. Маш одоо олон объект ашиглалтанд орохгүй сарцсан барилгын тоо нэмэгдэх нь биш. Ингээ 24 оноос наашгүй боллоо шүү. Энийн хариуцлагыг одоо хэн үлээх юм? Би бол одоо энэ барилгын сайдаас барилга хөгжлийн төвийн дарганаас асуумаар байгаа юм л да. За барилга юм. За төсвийн банк орох. Ган зүргийн тэмүүл. За, чин зүрх гүшний асуултанд хариулъя. Тэгэхээр таны яг хүнж байгаа энэ асуудал бол ер нь зөвхөн том зургаар нь харж авч үзэх юм бол энэ ерөөсөө төсвийн сахилгаоттой холбоотой асуудал. Тэгэхээр бид нар ер нь зөвхөн сүүлийн 10 жилийн хугацаанд тодорхой хэмжээнд сахилгаат хяналтгүйгээр их хэмжээний зардлуудыг улсын төсөв төлөвлөдөг, их хэмжээний барилга байгууламжуудыг улсын төсвөөр хийх гэж оролддог. Иннээс болоод бол яг үндсэндээ энэ жил болоод дараагийн жилүүдэд энэ хөрөнгө оруулалтын ачаал төсвүүдээр асар хэрэгжилж байгаа. Энэ жил бид нар улсын төсөөс 2.7 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалтыг улсын төсөөс шийдчихсэн. Шинэ хөрөнгө оруулалт хийхгүй ч гэсэн өмнөх онуудад хоригдлагдсан, өмнөх онууд төсөөлөгдсөн энэ хөрөнгө оруулалтуудыг ядаж дуусгах тодорхой санхүүжилтүүдийн шийдвэрлэх асуудлуудыг л оруулж гэж байгаа.
За дараа жил ч гэсэн 1.5 их 80 төгрөгийн санхүүжилт бол шаардлагатай байгаад байгаа. 2025 он 300 тэрбум төгрөгийн санхүүжилт шаардлагатай байгаад байгаа. Тэгэхээр бид нар энэ асуудал дээр бол том зургаар нь үнэлт дүгнэлт өгч цаашдаа ер нь төсвийн сахилгад хариуцлага авсныг зөв болгох, хариуцлагатай байх, олон жилд энэ хөрөнгө оруулалтуудыг хувааж төлөвлөдөггүй байх. Энэ зохицуултуудыг бол хийх зайлшгүй шаардлагатай байна. За яг үндсэндээ энэ 2021 оноос хойш ковид том жилүүдээс хойш за 2023 он хүртэлх энэ жилүүдийн хооронд бол олон мянган энэ барилгын аж ахуйн гэж байгууллагууд хувь хвшлийнхэн энэ одоо төсөв төртхийн нэмэгдлээс болоод бол асар хэмжээний одоо алдаг төлөхөр бол байгаа. Банкны барьцаа хүүцээлд бол боогдохор байгаа. Тэгэхээр энэ бол нэгдэлтэй тогтолцоо болоод нэгдэлтэй бол ихцэн одоо алтаа оноо хуулийн цорхот холбоотой энэ асуудлууд бол байна гэж харж байгаа. За барилгын материалын үнийн өсөлт болоод төсөв төртхийн нэмэгдэлт бол үндсэндээ дөрвөн зүйл нөлөөлж байгаа. Нэгдүгüрт бол барилгын материалын үнийн өсөлт буюу сая сүүлийн 2 жилийн хугацаанд нэмэгдсэн нийт 30-40% нэмэгдсэн барилгын материалын үнийн өсөлт холбоотой асуудал. Үүнтэй холбоотой бид нар магадлан хийж 303.4 тэрбум төгрөгийг энэ оны улсын өсөлтөөр бол тусгасан байгаа. Тэгэхээр дөрвөн асуудлаас нэг асуудлыг шийдэж гэсэн. Цаана үлж байгаа үндсэндээ бид нар бас нэг анхаарах зүйл асуудлууд бол машин механизмын зардал болоо, тээврийн зардал, цалингийн зардлууд багт. Тэгэхээр эдгээр асуудлууд цааш цаашдаа дараа жилүүдийн төсвүүд дээр төсөв төртгүүд нэмэгдээд орж ирэх энэ эрсдлүүд бол байна гэж харж байгаа. За үүнээс гол үндсэндээ бас нэг нөлөөлж байгаа зүйл ихсүү шинжил шаардлагатай байгаа асуудлууд бол бид нар энэ машин механизмын зардал болоо, тээврийн зардал, цалингийн зардлуудын тарифуудыг аль өмнөх олон жилийн өмнөх тарифуудаар тооцдог асуудлууд багт. Машин механизм зардал гэхэд одоо бол бид нар хуулийнхаа дагуу 2012 оны тарифаар тооцож байна. Тээврийн зардал 2019 оны тарифаар тооцож байна. Цалингийн зардал 2009 оны тарифаар тооцож байгаа. Тэгэхээр бид нар энэ асуудлуудыг нэг талд нь шийдэж, цаашдаа ер нь энэ төсөв төртхийн нэмэгдэл гэдэг юм уу, тухайн тэр инфляци бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийн асуудлууд бол жил тутам инфляцитайгаа уялдуулаад шинжлэгддэг энэ тарифыг гаргаж ирүүл илүү энэ маргаан болов бий болохгүйгээр цаашид тэрийг бид нар магадлахгүйгээр аудит хийлгээд байх шаардлагагүйгээр бол автоматар тусгагддаг индексчүүлэх энэ жил бүрээр нэмэгдээд байдаг энэ асуудлууд бол орж ирнэ гэж бол харж байгаа. За нөгөө талаа бид нар бас тодорхой хэмжээний мэдээж энэ компаниуд дээр бас хариуцлага гэдэг юм уу энэ төрлийн зөвхөн байгууллагууд дээр ч гэсэн тавих хяналтуудаа бол сайжруулах нь бол зүйтэй бол тэр бол саналтай бол бас санал нийлж байна. За нөгөө талаа бид нар бас том зургаар нэг зүйлийг анхаарах ёстой зүйл болвол их хэмжээний хөрөнгө оруулалтуудыг тодорхой дид үтсүүдийг байшин барилгуудыг хууль тогтоолын төслийн хэлбэрээр томоохон бүтээн байгуулалтуудыг төсвийн хөрөнгө оруулалтуудаар хийдэг энэ асуудлуудаа бол багсгах бодлого гаргахыг гасах нь шаардлага байна гэж харж байгаа. Бид нар төсвийн хөрөнгөөр энэ том хөрөнгө оруулалт хийдгийг бол цаашдаа бойлуулах хэрэгтэй. Төр хувийн хвшлийн түншлэлийн тухай хууль одоо орж ирж байгаа. Төсөв өөрөө чанга байх хэрэгтэй. Монгол улсын эдийн засгийн өөрөө жижиг учраас бид нар хувийн хвшлийг дэмжих, илүү хувийн хвшил нь одоо юу гэдэг энэ ачааллуудыг аваад явдаг, төрийн ачааг багасгаад явдаг. Төсвөөр За эхлээд зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Чин Батын ундрам Жаргал тулгын эрдэнүүд Намдын сүрэнгийн өнөр болор нарын урилгаар Сэлэнгэ аймгийн Сайхан сумын иргэдийн төлөөлөгчдөө урлын төлөөлөгчд улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. Эрхэм хүндэт сэлэнгчүүд сайханчууд та хүндээ улсын их хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын өндөр амжилтыг хүсэрэе. За одоо Чин зэрэг гишүүн тодруулж суу 1 минут. Би бол ара өөр юм ярьсан. Тэгээ баян гороон дараг их том юм яриад явчихлаа л да. Барилгын материалын үнийн өсөлт гэдэг нэг асуудал. Төсөв төртгийн өөрчлөлт гэсэн нэг асуудал. Энэ хоёрыг барилгын яам, барилгын хөгжинтөө яг адилхан гэж үзээд барилгын яам, барилгын компаниудаа хуураа явуулаад байсан. Эннээс ч юм болоо барилгын материалын үнийн өсөлттэй холбоотой асуудал нь ороод төсөв төртгийн өөрчлөлттэй холбоотой асуудал ч орсонгүй. 24 оноос наашгүй болчлоо гэж би хэлэх гээд энийг одоо учир нь олоо шээ л гэж. Хоёр дахь асуудал нь тэмүүлэн дараа. Таны ярьж байгаа шиг энэ барилгын материалын өсөлттэй төсөв төртгийн өсөлттэй холбоотой үнийн материалын өсөлттэй холбоотой асуудал яг таны ярьж байгаа шиг ойлголтоор ярих юм бол наад дуус асуудал чинь дуусшгүй яриа болно шүү. Одоо тэгээ яахан тэгээ цаашдаа тээврийн өртгийн нэмэгдэл, цалингийн өсөлт, материалын машин механизмын өсөлтийг дахин ийх юм уу? Тэгэх юм бол наад барилгын материалын өсөлт асуудал гэдэг чинь дуусшгүй яриа болно шүү. Тэр За ганц зургийн тэмүүлэн гишүүн тодруулалт хариулъя. 1 минут. За бид нар энэ
барилгын салбарынхантай болоод хувийншлийнхантай мэрэгжлийн холбоотой бол уулзсан. Ерөөсөө үндсэндээ төсөв төртгийг нэмэгдэл гэж юу юм бэ гэж. Энэ асуудал дотор ч дөрвөн асуудал байгаа. Нэгдүгээр бараа материал юм, нөгөөх нь машин механизм, тээврийн зардал, цалинг. Энэ дотор нь угаасаа энэ дөрвөл орсон баг. Энэ дөрөөс бид нар бол энэ удаагийн төсөв төртгийн нэмэгдлэр барилгын материалын зардлын нэмэгдлийн асуудыг шийдэж байгаа. А тэгэхээр дараа дараагийн жилүүдэр орж иж байгаа илүү хүлээгдэж байгаа. Энэ төсөв төртгийн нэмэгдэл дотор угаасаа энэ цалингийн зардал болоод тээврийн зардал, машин механизмын зардлууд бол суудсан байгаа. Харин хууль эрх зүйн орчин талаасаа бид нар тарифыг нь тухайн орных нь индексээр нэмэгддэг байхын шинжилгээг бол хийх ёстой байна л гэсэн санал хэлсэн. За одоо Нанцгийн Норон Баатар гэж асуусан.